Ангахын шинжилгээний үндэсний сургуулийн анга ухааны сургуулийн мэс заслын тэнх мэдрэгдэх залуу мэс засалч клубын 30 жил энэ он тохиож байна. 1986-оноос тогтмол үйл ажиллагаагаа явуулсаар ирсэн ангахын ууган клубүүдийн нэг болсон залуу мэс засалч клубээс олон арван алдартай мэс засалчид төрөн гарсан байдаг. Залуу эмчнэр болоод оюутнууд клубийнхээ үйл ажиллагаагаар дамжуулан дуршлагтай мэс засалчдаас суралцсан, хичээлээр үзсэн бүрээ практикаар баталгаажуулан ур чадвараа нэмэгдүүлэн мэрэгждэг юм. Орчин үед бол цаг үе өөр болчих. Манай оюутнууд ч одоо их өтөхтэй сайхан болж ирж байна. Хамгийн гол нь заавал нэг юун дээр гараа мэс заслын юмс гэдэг чи одоо гараа дасгаж юм хийх л одоо ийм өргөттэй шүү дээ. Тэгэхээр тэр гарааг дасгахад бол эхлээл ерөөсөө даавуу шуунаас эхлүүлээл ходоо таарч байгаа энэ төр юм үзэн. Дараагаар нь болохоор зэрэг бидний сүүлийн үед нөө нохоо одоо юун дээр хий хэлэхгүй гэхээр зэрэг амтны одоо тухайлбал цовдаа дээр гид залах ч юм уу ходоо тайрах ч юм уу энэ мэсцлээ үзээд ямар айдал тавьж яах юу болгож яах гэдгийг ингэж хийдгээр айгүй одоо тийм бас дур сонирхол гардаг тэрний ойддаг зөв бүрэн ойдчуу гэдгийг нь байдаг ингэжээч энэ хэд маань сургуулаа төгсөөд гарахад ямар ч ихсэн нэг хүний гидсийг залахчд ч юм уу хүний нэг шарх сарвыг ойчдаг ч юм уу цус тогтоодаг ч юм уу энэ мэдлэгтэй болоод гараад тэгээд цаашдаа одоо нэг сургуулийн дараах бакалаврын дараах сургалтандаа улам сайжираад ингээд мэсслийн эмч одоо мундаг сайн эмчнэр болж байна. Мэсслийн эмчнэр маань одоо оюутан байхдаа анх мэсслэх суурь ам бол энэ дугуйлан гас эхэлдэг. Миний хувьд ихдээ бол 59-60 он гэхэд одоо сурсаж байсан. Энэ үед сонирхолын дагуу тийм дугуйлан мэсслийн дугуйлан гэж байна. Одоо энэ клуб биш. Дугуйланда суралцаж багш нараараа одоо мэсслийн дадлага гаргадаг байсан. Энэ 30 жилийн дотор бол сурагчдын маань мэсслийн эмчнэрийн маань мэсслийн ангаах шинжилгээ ухааны хөгжил бол үнэхээр орчин үеийн одоо шин шин аргууд нэвтэж манай эмчнэр маань сурсаж байна л да. Шинэ хамгийн сүүлчийн одоо хоёрхан зүйлийг эргэтэл манад урд өмнө яригддаггүй байсан одоо энэ эргэтэн шилжүүлэн суулгах мэсслийн асуудлыг эхлээд одоо ээлг шилжүүлэн суулгах, бөөр шилжүүлэн суулгах, бус төрхтэн шилжүүлэн суулгах ийм хагалгаа ингээд явж байна. За бас нэг гол юм бүгд энэ 1994 оноос эхлээд манад чээж хөвлийн дурангийн мэсл хөгж ирсэн. Тэгээ энэс хойш одоо 21 дэх жил болж байна. А гэтэл тэр өгж исэн үетэй үе одоо бодох юм бол одоо бүх аймаг нийслэлийн одоо томоохон эмэлгүүд, хувийн эмэлгүүд бол дурангийн хагалгаа, төрлийн дурангийн хагалгаа яаж байна. Ийхүү 30 жилийн хүрээнд залуу мэс засалч клубийнхэн олон арга хэмжээг зохион байгуулсны нэг нь оюутан залуусын дунд явуулсан мэрэгжлийн ур чадварын аст байлаа. Оролцсон багийнхан өгөгдсөн даалгаврын дагуу өвчтний оншийг тогтоож, эмчилгээг хэрхэн хийх, мэс заслын салбарт гарч байгаа шин технологи эмчилгээний нээлтийг тань мэдэх зэрэг мэрэгжлийн ур чадвараараа өрсөлдлөө.